Мисс Томоо одоо яваад. Сайн таарна. Өвдгөө сайн нухлаад. Доош аа. За. Өвдгөө нуглаа чи. За, дахиад нэг боломжийг олгочих за юу. Өвдгөө нуглахгүй гарахгүй шүү дээ. Тэр одоо ингэж гарч байгаа шүү дээ. За. Баяр хүргэе. За, дараагийн оролцогч. Тэгж гарахгүй. Хоош гэдий гэж яах чи. Өөрийнхөө намтны давуу тал олгоцсон. Энэ намхан жорлонд орсон юм. Сууж байгаа юм шиг. Юу хийгээд байна? Хоошоо ингээ гэдийгээд гарч болохгүй нөө. Сая ган зориг шиг. За, сүүлийн боломж шүү. Саяных бол тооцохгүй. За, гарсан тооц. Яв яв. За, одоо чи боломж. Тэгээ чадахгүй болвол тэгэл больё, тийм ээ. За. Оо, гарч. За, тэгэхээр хоёр эрэгтэй маань үлдлээ. Танд баярлалаа. За, гарснаар тооцчихё. За, одоо болохгүй ээ. За. За, дахиад нэг сүүлчийн боломж. За яа, болохгүй. Яг хойшоо гар. Өнөө холхины өөнийг ширгээг байна. Яг гарах болохоор доошоо суучаад байх юм, тийм ээ. За, дахиад яв. За, хойшоо харсан чигээрээ, гэдээсэн чигээрээ яваа шүү. За. Өөрийгөө гарч ийн гэж бодож байгаа. Гарчлаа л гэж бодоод байх шиг байна даа, тийм. За, яг хөө энд түр зуур зогсчээ. Тэгээ одоо нөгөө хоёр оролцогч маань бас Гансүх, Мөнхзориг хоёроос уян байна уу үгүй гэдгээ шалгаад хий нэвтрүүлгийн ялагчдыг тодруулах. Эл энийг авч нар мандахаар нэг юу яая. Дүүпл дээр энэ сумаа хүмүүс явахаар их сонин харагдаад. Та нэг ийшээ зүгээр нэг заврын алтаагаар нэг явуулаад байна. За, иймэрхүү алхдаг юм байна, тийм ээ. Амжилт хүсээрэй, Даниэл. Хойшоо гэдий хэрэгтэй. За. Даниэл бол угаасаа ёо нэг 200-аад хил байх шиг байна. За, болсон, баярлалаа. Одоо больё. Гэхдээ дүүпл дээр ингэж явна гэдэг бол бас гайхалтай байна л даа. Нэг боломжийг олгоё. Хээ нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт Идэр дээд сургуулийн багш нар маань оролцлоо. Залуучуудаа баярлалаа. Ингээ ялагчдыг тодруулъя. Хэн хэн ялагч болсон бэ гэдгийг та удахгүй тодорхой. Хээ нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгчээр Skytel компани Skyphone үйлчилгээ бидэнтэй хамтран ажилладаг. Skytel-ийнхандаа баярлалаа. Тэгэхээр хоёр ялагчийг тодруулъя гэсэн. Энэ нь бол Идэр дээд сургуулийн Монгол хэл сэтгүүл зүйн тэнхимийн эрхлэгч доктор Мөнхзориг маань боллоо. Баяр хүргэе. Мөн аялал жуулчлалын багш Ганцөх хоёр маань хээ нэвтрүүлгийн тогондоо мөн хээ сумо үеийн ялагчдаар тодорлоо. Баяр хүргэе. Тэгэхээр Skytel компани энэхүү Nex интернетийн 5 ГБ-ийн 30 хоногтой шинэ дугаарыг 75% хөнгөлөлтөөр хөдөлгөөнт интернетийг авах эрхийн бичгийг хоёр оролцогчдод гардуулъя. Баяр хүргэе. Skytel компаниас эрхийн бичгийг олгож байна. А мөн энэхүү наалтыг нь бол Торонзон долгионыг өөртөө авдаг. Нөгөө нэг гар утсаар их ярих юм бол одоо зүрхэнд тархинд хорт хэт яган тууяа энэ тэр болдог гэдэг тийм ээ. Энэхүү наалтыг утсан дээрээ наачих юм бол тэрхүү соронзон долгионыг бол өөртөө татаад авчих зориулттай байна. Skytel-аас олгож байна. Та баярлалаа. Мөн манай нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаа Mongolian Photo News хэмээх сайхан сэтгүүлийг хүргэж байна. Энэ сэтгүүл дээр маш олон төрлийн фото зургийн түүх болон фото аппаратыг яаж хэрэглэх үү, сүүлийн үед гарсан бүх төрлийн аппаратуудын мэдээллүүдийг багтаасан сайхан сэтгүүл байгаа. Энийг ялагч нартаа бас Хоёр ялагчдаа фото сэтгүүлийг уншиж байгаарай. Энэ гардуулж байна. Seven Stars гэх караокед нэгэн удаа сайхан дуулж өнгөрүүлэх эрхийн бичгийг олгож байна. Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн 5 дугаар байрны урд талд байх Seven Star шинэхэн тохилог караокед хамт олноороо очиод дуулах боломжтой. Ингээ ялагчид нь гардуулъя. Тавуулаа очиж дуулах боломжтой, хамт олноороо очих боломжтой байна. Баяр хүргэе. Нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт Идэр дээд сургуулийн багш нар маань амжилттай орслоо. Та бүхэнд баярлалаа. Ирэх бямба гараг хүртэл түр баяртай үзэгчид ээ сайхан амраарай. Баяртай.